биеийн хөрмөн үү? Чамд ямар ч сэтгэл алга үү? Гэр бүлийн халуун талаа өөр амьсгалаа дэрхдэг шүү дээ. Энэ босготой сайхан амьдралаа шууд нураачиж болохгүй шүү дээ. Амьдралд хүрэлцээ багтаа юу ярмаар энэ тэр бүгдийн ярилтаа чи. Чи тэр амьдрал тэр ингэ бүтгэе болж байгаа юм дөө заяа. Гэр бүлийн аз жаргал юунд оршдог вэ? Аз жаргал хүсье. Баяртай. Найруулагч Бат Үлзийн Танир. Амьдралд маш олон шок тохиолддог. Эй! Цагаан хаалгаа минь. Тэд үүнийг хүсээгүй. Хаши би тойр учраад холхорсон. Би яаж учраад тэгээ. Тойроод шүү дээ. Би яасан юм? Би яасан юм хий ядаргаа тийм байх. Гүгү танай хүн. Энэ таны садар самуус урчлаг газар биш шүү. Байсан юм жамардж чадах маашийн хөгжлөлтэй. Аз жаргалын шок. Инээдмийн уран сайхны кино 2014 оны 2 дугаар сарын 12-ноос өдөр бүр.